남의 억울 한다 이게 좀 이따 쓰면 강화 있기 때문에요. 서로 모르는 거 그걸 그럴 저렇게 하는 말 없다. 아 지금 그걸 그자들이 아무 짐짓대에서 해치들에게 그거 드러났다 해치가 오늘 선생님 실패하셨다 이랬어. 해치들은 밑으로 들었어. 서로 모르는 게 날 저렇게 하는 거 다시 오는 게 어떤 말 내내 시원한 시원한 게 서로 알았네 이때는 이게 뭐가도 뭐가도 그때 이제 시키지는 거 다시 오는 게 어째 홍뜻대 발생 다시 오는 게 내일 걸스만 썼으면 이거 эчлэлтэй. Мод орох үгээ дан сураарна. Тийм л хүний мөрөхөд оролдоод сууж өндөт. Үчи эрхийн ураарах сураар юм энэ тийм өөсөр үлдэх юм хийдэг гэдэг юм бол. Яг л тийм цод өдөөч. Хүр харгий. Тэгвэл ямар малынхаа одоо нас сүд юу насыг одоо хөхөрийн хэмжээтэй хослуулаад хэлвэл ер нь ямар юу гэж хэлэх вэ? Хамгийн бага одоо шүтлэн хөхрөөр хийлээ гэх юм бол 60 70 орчтой. Нүд бүдүг үнэгээр хийсэн. Нүд одоо гараараа хуулж ижил хийв. Утга мутга орох юм бол яг эсгэл зүйлсэх юм бол энэ дээр тэгэл хоороо жирэв шүү дээ. Бүдүг хөхрийн хувьд хэдэн литртэй болох вэ? Хамгийн дээд нь одоо 150-60 авцаад ордог шиг байна. Энэ бол одоо үнэгээр хийхэд 120 л ордог шүү дээ. Энэ хөв том хэвэл хийж болохоор юм лээ бас. Тэгэхээр Монгол хүмүүс энэ хөхөрийг одоо нүүд хийхдээ эхэж авдаг тийм арга технологи эхүүддик эсвэл өвөл айраг эсгээгүй үедээ хадгалдаг ер нь ямар арга байна уу? Энийг үл энэ чигээр хадгалсан ч болно эхүүд хадгалсан ч болно. Эхүүд хадгалах юм бол хавар дэвтэгтлээ мар шүү дээ. Одоо энэ сэкэр савхал 120 ордог тийм ч айлхан 120 л орчих. Зөв. Одоо овоо савргах консууч дандаа хөхөр зүйл ер нь болсон юм болсон шүү дээ ер нь. Аа зөв. Энэ сурыг ер нь эдлэгээ сайтай тоног хэрэгсэл хийгүү сураа ер нь элд хүйдэ бийл хүүхэд байхдаа чулуунд баловжил их элддэг байсан. Манай сухаатар тийшээ та ер нь ямар аргыг их голчилж ирдэг вэ? Тэр дэч тэр ингээ элдэхэр бол их сундаг хэврхэн болдог гэдэг. Би бол ер нь ингээл эдээ юу гэж шүүшин тааруулах юм бол ингээл дандаа нухалч ил элддэг. Ингээл элддэг юм. Аа зөв. Одоо энэ бол ингээл ер нь даавшг зөөлхөн л болчихсон ингээл. Аа. Энэ эртний нэг юм сургаал номонд байдаг юм байна. А чам би газар нутгийн хэмжээг өгөөд нэг үхрийн ширний хэмжээтэй газар авъя гэж хэлжилжээ. Тэгэхээр нөгөө ноён хүн бол үхрийн ширийг дэлгээ дэлгээд ямар газар байв гэж одоо тэг тэгэл гिचгч. Тэгсэн нөгөө сэргэлэн хүү үхрийн ширээ ингээ нарийнхан ингээ элдээд ийм одоо ийм уцуулгаад тэгээ ингээ тэрнийхээ хэмжээгээр газар авчил дээ. Одоо ийм нэг үлгэр домог байдаг юм байна. Та ер нь үхрийн ширтэй холбоо үхэр гэлтгүй ер нь малын энэ шир яг ямар ямар малын ширүүдийг яаж яаж юмд хэрглэж байна ер нь? Одоо ямааны арьс сасуур хийж байна. Ааха. Үхрийнхээр сур хийж байна. Аа зөв. Тэгэл нэгэн үл элдтэй л хийж байна. Аа зөв. Элдүүр бол ямаа үхэр гэдгээр адилхан байна өөр юм уу? Өө ямааны арьс ус нэмэх үү? Аа зөв. Сая орж ирсэн овийн хүнд ургана вэ гэж ч өөрөө. Зөв. Тэмэрхэл маяг юм байна. За ингээд таны ажил үйлсэд амжилт хүсье. За энэ ган уур ахыхаа одоо суран эдлэлийг энэ орон нутгийн хүмүүс төдийгүй Монгол орон даяар бас мэдж шавь нь болоорой гэж одоо би одоо 10 гаруй жил барьж байгаа бол энэ. За тэр 10 жил хэрглэж байгаа бугуйл одоо энэ ингээ байж байна. Машин жил машин татсан нэг таслаа хийсэн дунд нь одоо. Тэгээ бүр машин татсан гэж хэлж байна шүү дээ. Залгаа хийц. За тэр ийм л учиртай юм байна. Эмийн чинь тэгж гэмээрэ тэнд. За танд ажлын амжилт хүсье. Энэ гэр бүлд одоо сүү цагаан дэлгэрч тийм ээ. Таг цагаараа үлэрл үлэрлдэ ажил хөдөлмөр нь өрнж явах болтугай гэж өрөөё.